Энэ бол Viva Silk. Гахайчилтай гайхалтай дээл өмсөй гэвэл Viva-г зориорой. Эхний коллекц бол Max Mara, Roberto Cavalli брендинг цэвэр бөгөөд оригинал үсүүнүүд. Эндхийн цулгуй цэвэр итал торгонууд үнэндээ өөр хаанч байхгүй гэдгийг онцлон мэдээллий. Нийлэг синтетик холц ороогүй гэдгийг энэ тамга баталж байна. Өөр дээрээ шигтгээтэй торгоны хээхварыг шифоноор уралсан чамин тансаг зэрэглэлийн давтагдшгүй итал торгонууд ч бас тус дэлгүүрт худалдаалагдж байна. Харин дараагийн багцыг танилцуулъя. Дээгүүрээ цулгай, хормондо хээтэй индонез байдаг торгонууд мөн Viva Silk-д шинээр ирсэн байна. Органик, эко материалаар хийсэн энэхүү индонез торгон гэрэл цацруулсан гайхамшигт шинж чанар, гялалтсан өнгө хээ сэлтэрэн бусад бүх торгонуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул захилгаанчдаггүй өмсөхөд маш хөнгөн байна. Холливуудын ачаар сайн тургаар хийсэн Монгол дээл загварын даашинзнууд дэлхийд танигдан модонд нэгэнтэн оржээ. Үрчиж адрахгүй хөнгөн атламбиттэй Монгол дээл Европ даашинз урлаж болох үц Индонез байдаг торгонууд 6 төрлийн сонголттойгоор энхүү шинээр ирсэн байна. Viva Silk Shop-ос эрхэм танд энэхүү мэдээллийг хүргэж байна. За тус дэлгүүр итал торгоны үйлчлэх бодлогыг энэхүү эхлүүлсэн байгаа. Энэхүү бодлого бол мэдээж саршны одоо өмнөхөн эхэлж байгаа учраас саршны баяр үйлдвэр хамгийн гоё тансаг чамин тэр гоё одоо дээл Монгол хувцас оруулж байгаа хүн болгондос энэхүү мэдээлэл зайлшгүй шаардлагатай хэрэгтэй байгаа. Одоо харин бүгдээрээ тус дэлгүүрийн худалдааны зөвлөх хишиг нэмэгчтэй уулзаж за итал торго ямар онцлогтой байдгийг одоо ямар давуу талуудтай байх зэрэг мэдээллүүдийг суултаа хуваалцъя. Сайн байна уу та? Сайн байна уу? Эртний иргэншилт Итали улс маань үнд торго анган шифоноор алдартай байлээ. Тэр Итали торгоны маань үндсэн түүхийд болохоор ялам гэдэг ургамлын навчаар хоолдог хүр хорхон шүлсээр нэхэж хийсэн гэдэг утгаараа бол хамгийн тансаг үнэтэй ийм итгэл болж гарч ирдэг. Ялам гэдэг ургамлын навчаар хоолсон хүр хорхон торгоор хийсэн гэдэг утгаараа бол энэ Итали торго маань бол сэмэрдэггүй, хөвөрдөггүй, үрчидэггүй, өнгө алддаггүй, будаг гардаггүй, ямар ч синтетик холцгүй одоо цэвэр одоо силк торго байдаг. Энэ Италичууд энэ торгоо бодоод маш тансаг уян тийм торго байдаг учраас силк гэд нэрлэгдсэн. Итали силк нь бол одоо торгонууд дотор хамгийн одоо үнэт материалд хамаарагддаг. За манад байгаа энэ Итали торгонууд бол одоо янз бүрийн хээ зураг байхгүй дандаа одоо ийм нийл өнгийн ийм цулгын торгонууд байгаа учраас одоо эрхэм таныг одоо маш эрхэмсэг бөгөөд одоо тансаг харагдуулна. За тэгээд энэхүү одоо мэдээллийг бас хуваалцсан танд баярлалаа. Танаа хамт олон дамжиж ирсэн. Баярлалаа. Дачрамт хэлэхэд одоо Итали торгыг зөвхөн Viva Silk импортлог гэдгээрээ онцлог. Тэгэхээр үзэгч та бүхэн Итали торгыг зөвхөн Viva Silk шопоос холдож авах боломжтой шүү. Саршны баяр ойртож байгаа энэ өдрүүдэд хамгийн чамин, хамгийн гоё дээлмсхийг хүмбэрэл хүсдэг. Тэгвэл та эргэлзэх зүйлгүйгээр Viva Silk-ээс чамин тансаг торг бүсүүнүүдэд сонгоорой. Хайгуудыг дуулгая. Тус дэлгүүрийн 1-р салбар Тэнгис кино театрын баруун талд нарны тэмдгийн 2-р давхарт, харин 2-р салбар Эсмал худалдааны төвийн 6-р давхарт 604 тоотд тус худалдаалагдж байна.